Монцам агентлаг мэдээлж байна. Уламжлалт Номын баяр, хэл, соёл, оюун санааны тусгаар тогтнол урандор энэ сарын 18-ны өдөр Сүхбаатарын талбайд нээлтээ хийх бүгд олон сонирхолтой хөтөлбөр төлөвлөгөөг төрийн болон төрийн бус байгууллагаас хамтран хэрэгжүүлэхээр болжээ. Номын баяр 2000-аар арга хэмжээг улс орон даяар энэ сарын 19-ны бим гарагт 11 цагаас нийслэл аймаг орон нутагт нэгэн зэрэг хязгаар үгүй ном сэтгэлгээний эрх чөлөө уриатайгаар нээж 10-р сарын 4-ний өдрийг хүртэл үргэлжлүүлэх юм. Энэ удаагийн Номын баярын санхүүжилтийг босгохоор уншигч, дэмжигчид мянган төгрөгийн хандивын давалгаа эхлүүлсэн нь монголчууд ном дуртай ард түмэн гэдгээ баталж байна. Мэдээллийн түншээр Монцам агентлаг дэмжигчээр цахим ийсан ажиллахаар болжээ. Харин баярын хүрээг өргөтгөхөөр төрийн байгууллагууд өндөр зохион байгуулалттай хамтар ажиллах юм. Төв орон нутгийн болон дүүрэг нийтийн номын сангууд иргэдийн уншлагыг идэвхжүүлэх зорилгоор Ном бит 2 номын уншлагын нийтийн хөдөлгөөнийг уншигчийн сэтгэл, гэр бүл ном, багшийн эрдэм шавьд, зохиолчийн хүрнэл зэрэг төрлөөр олон сонирхолтой уралдаануудыг цахим орчинд өргнүүлэх юм байна. Мөн улсын болон орон нутгийн онцгой комисс эрүүл мэндийн яамнаас гаргасан коронавирус халдварын цар тахлын тархалтаас сэргийлэх шийдвэр журам зөвлөмжийг баримтлан ажиллана. Иймд Номын баярын өдөр бүх нийтээр ном эрдмийг сурталчлах, номын өв санг арвжуулах, хүүхэд залуучуудын сурах эрмэлзэлд дэмжлэг үзүүлэн ажиллахыг Монгол улсын нийт ард иргэд, эцэг эх, багш, айл өрх, төрийн болон төрийн бус байгууллага, аж ахуй нэгжид уриалж байна.